Жил болгон манай хөгжим бүжгийн сургуульд төвлөлтөр хуур утсан хөгжмийн ийм ангид бол одоо яг энэ жилээс өмнө бол 7 настай хөгт илсүүлж авч ирсэн. Тэгээ 1980 онд бол энэ Янжин дулмын мөнгөн цэцэл гэж охин 7 настай жаахан охин бол одоо манай сургуулийн төвлөлтөр хуурын ангид хамгийн анх эхэлж Стонголог багшийн гар дээр одоо төгөлдөр хөр эзэмш анхныхаа гарааг эхэлсэн юм төвхтэй. Тэгээ дараад нь бол мэрэгжлийн багш нь бол Маргарита Николаевна Григор багштай бас нэлээд хэдэн жил сурж ягаад 8 дугаар ингээд төгсөөд бол хоошоо Оросын холбооны улсад бол Гинесний актимд явж үргэлжлүүлэн суралцаж Гинесний актимд төгсөөд тэгээ дараад нь бол Германд ажиллаж явах хугацаанд бол бас Германы хөгжмийн актимыг бас өөрийнхөө мэрэгчлээ дүүргэсэн юм өндөр чадвартай болсон хүчин болж Монгол орныхоо нэр төрийг бас одоо гадаадын орнуудын нэр төгжимчдийн дунд бас төгөөж явсан ийм сайхан одоо хөгжимчин байгаа юм. Өнөөдөр бол бас Мөнхөгийн маань бол бага ангид нь багшилж ирсэн багш. За мөн одоо дунд ангид багшилж ирсэн багш нар бол бас хөрөлдсөн ирсэн байгаа. Тэгээ эдгээр бол бас юу өөрийнхөө одоо манай мөнгөн цэцэг бол бага насандаа ямар хөвгтөө хэр зэрэг суралцж ирсэн талаар бол бас тодорхой дэлгэрэнгүй яриа өрнүүлэх байхаа гэж ингэж бодож байна. 1980 онд хөгжим бүжгийн сургуулийн 1-р ангид нэгэн ангид орж ирж ирсэн. Тэгээ ангидаа хамгийн зөв өндөр нуруутай өрхөн махлаг инээсэн өрхөн бороохон орж ирж ирсэн. Тэгэл өндөр нуруутай болохоор 55-58 мөрийн өрөөний дунд гинэний ширээний хамгийн хойд зүүн талд нь хамгийн хойд талд нь суудаг байсан. Хичээлдээ их мэрэлттэй. Холоос гэрний холоос толгойд байд гэрний холоос явдаг мөртөө хичээлээ соцорно гэж байхгүй гэсэн. Даалгаварч хүүхдэн дарамтын даалгавар хийхгүй дутуу байгаас хийгэлэрдэг. Мөнгөөд тэмээм ерөөсө байхгүй. Нэг хитвхтэй бүр багаас л өөрийнхөө нас мэд яг тохирсон тийм няхруу нямба юм нэрэмтгэ тийм хөөхтэйс л да. Аа тэгээд бид нэр чинь тэр үед одоо тийм багийн тэгэхэл янз бүрийн арга хэмжээ ажлууд явагддаг байлаа манай ангийн хамт одоо өөр аргачгийн нэрэмжт бүлэг болно гээл тэгэл сургуулийн тэргүүн нэг анги болно гээл ихч хөөхтэй их юм хийдэг тэр болгон даалгаврыг тогтмол сайхан биелүүлдэг хичээдэг мэрийдэг их л итгэвчтэй тийм сайн охин байсан. Ингээд манай ангийн хүүхдүүдээс одоо энэ олон хүүхдүүд сайн хөгжимчин болсон тэр дундаас манай мөнгөө бол бүр хамгийн одоо их тийм нэртэй алдартай их орныхоо нэрийг гаргасан тийм сайн хүүхд явж байлаа. Нэг жоохон 3 дугаар анги төсөөл ээж аа хоёр германд ажилтай. Зун манад зуслан дүүтэйгээ хоёулаа манад зуссан юм. Тэгтэл мод хаглал гал төлнө би тэгэхээр багшаа би мод тагалж болохгүй гар хөвдөр ч юмдаа би хагас модыг оруулах багшаа гэлдэг нь. Манай бол ууланд явхаар бидний мод нь бас явхаар багшаа би мод түүж болохгүй хаа миний гар хөвдөж бах би түүсэн модыг л барих уу гэлдэгдэг. Тэгээ нэг тийм нэг тусрах уу. Гэхдээ ер нь өөрийнхөө тэр хүүхд ахуй тэр жижигхэн насанд л таарсан их л нямбаа нихруу зорсон юмдах тууштай тийм хүүхдээс нь
Хайртай шүү, хайртай сурагчийнхаа тухай бахархан ярьж байгаа ч гэсэн нөгөө хорвогийн хүмүүсийг эртүүцэнд нь гүний их харамсаж байгаагаа бас хамгийн илэрхийлье. Багш нь болохоор 1984 онд энэ одоо бага ангийн төгсгөл 4-р ангиас эхлээл дааж авчээсэн. Тэгэхэд чинь би ч бас одооних шиг биш цэл залуухан багш авч яхад миний анхаарлыг хамгийн их татсан хөх тэр нэг жоохон махлагдуу дор охин л их татчихсан. Тэгэл ороод л нөгөө залуу багш чинь бас анги дааж авахд хэцүү. Тэгэл ер нь хэд хоноход бол хамгийн их танигдсан хөх нь тэр талигач Шабмин байсан. Тэрс бүх юмараа их өрөвчхөн хүнд тосрох уу эсвэл өгсөн даалгаврыг бол ер нь маш сайн биелүүлнэ. Тэгэл ястой нөгөө ангийн багшийн баруун гар гихчэд басна л да. Тэгтээ өөрөө даруухан дугаа тийм томоотой хөгтөйд гэсэн. А тэгэд хамт олноо бол ерөөсөө дугаа мөртлөө удиртай л аваа явчихна. А тэр үеийн ангид ч одооны тэр ангид ч одооны нөгөө хин Никитоны бачлуун а нөгөө одоо алдар одоо захиалын дууны хөгжмийн захиал санг дөрж гон хоёр охин ихэр цэцэг ижил цэцэг тэр үедээ л тэднээс чинь бас л нөгөө янз бүрийн юур цуутай бас нэртэй төртэй хөгтөд олон байсан л да тэднээс. За тэгээд одоо ч гэсэн тэднээс баг сайн яваад хамгийн их алдар оргилд өндөр оргилд хүрч явсан мөн талигач Шабмин байсан. Бид бүгд ингээд хол их орондоо бид нэр байгаа тэр хөгт хилэн чанд байсан гэсэн бүгдээрээ дуулж бүх конкурст орж бүх концертанд орж байгаа мэдээгээр үзвэтэл зүгээр хой хүний германд очиод ирсэн уцуудын хүртэл их одоо сайнэр дорсож ярддаг гэсник би бол үргэлж мэдээ авдаг гэсэн. Тэгж тэр нэг зүгээр нэг хүүхдийн тухай юм ярихад тэр үед чинь бас энэ одоо мэрэгжлийн сургууль болохоор мэрэгжтэй сайн хүүхдүүд а ерөнхийдөө дэмдэд таарах юм байдаг л да. Тэгэхэд би мөнгөгөл за чи одоо өнөөдөр монгол хэлний шалгалт тооны шалгалт ер нь бүх юмараа тийм жигд хөгтөйсөн ганцхан мэрэгжил биш их тийм өргөн хүрээний мэдлэг сайтай. Тэгээд зам мөнгө чи дунд нь сон шүү энэ хэдийг авч гарна гэж бүр өөрөг бараг өгдөг. Тэгээл хөрхэн анги ерөөсө тэр хэдийг зүгээр урд нь давтуулдаг л байсан бах ямар ч гэсэн шалгалтаа өгөөлөл анги аваад гарчдаг хөгтөйсөн ер нь хүнд аяга тусарх өрөвчгэн. А тэр үе зохиогдож исэн бүх одоо сургуулиас тий одоо улсын хотын хэмжээнд зохиогдож исэн конкурс уралдаанд бол мөнгө бол дандаа тэргүүн байранд ордог байсан. А би өөрөө тэгээ зүгээр ерөнхийдгийн багш мөртлөө мөнгөгийнхаа тоглож исэн концерт тэр зохиол бүгд нь ястаа хүний сэтгэлд орохоор тийм гайхамшигтай хэшгэлж исэн нэг одоо ч гэсэн би мартдаггүй байхгүй юу. Тэгж тэгээ одоо бүгд одоо энэ яхаа нөгөө ангийн хүмүүс ястаа нөгөө тал тал тийшээ одоо яхаа нөгөө ажил сургуулиудаа хөөгд явцгаацаа бүгдээрээ л дурсаж сандаг. Тэ мөнгөгийнхаа тухай ярихад ер нь тэгтээ одоо зүгээр ер нь хүүхэд мөртлөө одоо том хүн шиг ярил хүний мөсөөр хүртлийг сайн хөгдлөөсөн хүн тосрох уу хүнийг багд дэйд гэж ялахгүй өгөөдөл жижиг хүртэл орж ирээл төлхөр тана ангиас хин авсан бэ гэхдээ яг хүүхдүүд божигнад хариулах байхад мөнгөө бүр албан ёсоор сайд тэр авсаа тэрэнд дараа өгнө тэгж манай хүүхд автах гэж байгаа гэж хүртэл хилдэг тийм ялгуургүй хүртэл хүнд ханддаг тийм мөсөр хүний мөсөр одоо ер нь том хүн ярих юм тэр үед хүүхдтэй хатал тийм сайн хүүхдтэйсэн гэдэг л тэр их дорсомж надад одоо ч хүртэл хадгалагдаж байдаг та. За миний шав мөнгөн цацал над дээр 1980 онд Хөгжин бүжгийн сургуульд эсэж орсон. Анх эсэж орохт нь замаа агш над дээр дагуулж ирсэн юм аа. Тэгээд замаа агш нэг авьяастай хүүхдээ миний тоо гүцчихэж нэг шалгалтгалч гэж намайг гуйсан. Тэг би шалгалт нэлээн эсэлт давцсны дараа ирсэн байхгүй юу. Тэгээд шалгалт үзэхэд үнэхээр авьяастай хүүхдээсэн. Тэгээд би өөр дээр аавыг гэж шидэд өөр дээр авсан. Ингээд надад дээр нэгээс 5-р анги хүртэл 5 төгсөлтөө сурсан. Тэгээ би хойшоо бас мэрэгчлээшлүүлэхэд явах болсон учраас төр өөр багш төр үлдсэн байсан. Тэгээд ирээд тэр багшаасаа би аваагүй тэр чигээр нь үлдсэн. Яагадгүй бас хойн сургуульд явах гэж байгаа юм чинь орс хилтэй багш төр орсон бас илүү байх гэж бодсон. Уг нь буцаагаад авах боломж ул байсан. А тэгээд өөрөө бас угаасаа тэр уг хүүхдийн зорилго нь бас хойшоо явж сурна гэсэн зорилготой байсан учраас эртхэн шиг 2 жил одоо манай орс хэлтэй багш Маргарита Федоровна дээр Николаевна дээр сурч бас орс хэлээ дадлагжуулдаг гэж бодсон. Ер нь сурчих хугацаанд бол манай мөнгөн цацлууд их
багаас их бие даасан хөгжимтэй их дуртай маш их махруу айгүй их давтдаг тийм хүүхдээсэн. Ер нь хүүхд багаас л мэдгэддэг юм л да. Тийм ч учраас манай мөнгөн цацал бол одоо маш сайн тоглогч болсон. Орсод зөвлөлтөд өчин шид төгсөө цаашгаа Германд бас дээд сургуульд суралцсан. Тэгээд Германд дээд сургуульд төгсөөд цаашгаа байнга одоо Италид нар гээд өөр тэр ойр хавхан газруудаар төгөлдөр уурын конкурсанд байнга оролцож байсан. Оролцохдоо их амжилттай оролцдог байсан. Тэрэнд нь би бас багшийн хувьд маш их бахархаж явдаг байсан. Их авьяастай хөөхтэйсэн. Ер нь багтаач гэсэн хичээл дээр ерөөсөөр бүр их тийм махруу. Ер нь тоглогч болох хөөхт чинь багаас л мэдгэддэг юм. Ерөөсөөр ер нь өвтгш хүмүүжлтэй хөөхтэйсэн л дээ. Ерөнхий эрдэмтэрээ ч гэсэн тийм ер нь голцоо аястай хөлтөд нэг талаа илүү барьчихад нөгөө талаа ингээд жоохон орхигдуулах тал гардаг л дээ. Манай мөнгөн цацал бол тийм биш байсан. Ерөөсөө айл айл ингээд тэнцүүхэн аваад л хийгэл явдаг. Багаас их бие даасан юм хөлтөйсэн. Харамсалтай нь одоо ингээд манай миний шаб маань одоо ингээд байхгүй болцоо учраас би бол маш их харамсаж байна. Тэрэнд бол бас нэг авьяас одоо бас нэг л ад харвчж байгаа л гэсэн сэтгэл төрж байна. Когда училась в пятом классе, я к педагогу уехала на стажировку, и ее зачислили ко мне. Но когда приехала ее педагог через два года, она попросилась остаться у меня. Да? Ну, я, конечно, сказала, вы пойдите к педагогу с мамой поговорите. Ну, какой там был разговор? Не знаю, но с педагогом потом я говорила, она, если вы хотите с ней заниматься, пожалуйста. Мне, в общем, она не очень нравится. Ну, так разговор. И вот с пятого класса, вот, в таком виде, она пришла ко мне в класс. С этого года она стала у меня учиться. Но учились мы до... вот тут у меня написано... 88 года, когда она кончала 8 класс. Thank you.
Мөнгөн засаг нь бол сүүлийн одоо жилүүд бол Герман улсад амьдарч ажиллаж байхдаа бол маш олон одоо олон улсын уралдаан тэмцээн за тэгээ одоо гадаадын нэртэй уран бүтээлчтэй бол хамтарч тоглолт бол зохион байгуулж дэлхийн олон орноор бол Монголын мөнгө гэсэн одоо энэ нэрийг бол одоо бас алдаршуулж явсан ийм сайхан нэртэй хөгжимчин байгаа юм. За ингээд одоо өнөөдөр бол бас одоо мөнгөгийнхөө одоо энэ сайхан одоо уран бүтээлчийн талаар бол бид нар ийм дурсамж нэвтрүүлэг хийж байгаадаа бол бас их чавшаантай хэрэг гэж үзэж байна. Thank you.
Жил болгон өөрийнх нь одоо мөнгө цэцлийн төрсөн өдрөөр нь бол манай сургууль дээр бол мөнгө цэцлийн нэрмжит тийм төгөлдөр хурцтын уралдаан болж байх юм байна. Энэ бол одоо бас манай сургуулийн өнөөдөр сурж байгаа хүүхдүүд бол бас их тийм мэрэгжлийн ур чадвар өсөхт нь бол их тийм том төлөвлөгц болох байх гэж ингэж найдаж байгаа. Тэгээ энэ сайхан санал санаачилгаа гаргасан мөнгө цэцлийнхаа одоо төрөлдөр став эйжт нь за мөн хамтран ажиллаж исэн нийт одоо гадаадын мэрэгжил нэгт одоо нөхдөт нь бол би бас баярласна илэрхийлэх зүйтэй байх гэж ингэж бодчих. Thank you.